бидний сүнсээр ойлгон дамжуул орчуулгад туслаач аврагч эзэн Иесусийн нэрээр залбирч байна. Амен. Энэ цагт 1-р хаад 3-р бүлгийг уншин 1-р хаад 3. 3-р бүлэг. Соломон Мэргэн хаан буюу. Соломон Египтийн хаан фараоны хөрөнгө хүү болж фараоны охиныг аваад өөрийн дээр эзний өргөө болон Иерусалимийн эргэн тойрны хан хэрмийг бүхэлдэн барьж дуустал түүнийг Давидын хотод байлгав. Харин тэр өдрүүдийн хүртэл эзний нэрээр зориулсан босгосон өргөө байгаагүй тул ард түмэн мөрөлийн өндөрлгүүд дээр тахил өргөсөөр байлаа. Соломон эцэг Давидын тогтоодуудаар алхаж эзэнд хайртай байсан гэдгийг мөрөлийн өндөрлгүүд дээр тахил тахиж удлаг өргөдөг байжээ. Гол мөрөлийн өндөрлөг байдаг Гибеон руу хаан тахил тахихаар зорив. Соломон тэр тахилын ширээн дээр 1000 шаталт тахил өргөлөө. Гибеонд байхдаа шөнө Соломоны зүудэнд эзэн үзэгдэж би чамд юу өгөх вэ? Надаас үгтв гэж бүхэн айлдав. Тэгэхэд Соломон та өөрийн бол миний эцэг Давидыг өмнө тань үнэн зөвхт бас шулуун шударга зөвсөлтөөр явсны учраас агуу хайр инэрлийг үзүүлсэн билээ. Та энэ агуу хайр инэрлээ түн хадгалж өнөөдөр түүний сэнтийг залрах үг түн төгсөн билээ. Одоо эзэн бурхан минь хэдийгээр би бачрах хүн боловч та өөрийн зарц намайг эцэг Давидын минь оронд хаан болгосон юм. Би хэрхэн олж гарахаач мэдэхгүй билээ. Таны зарц би тоож бүртгэж чадхааргүй тоо томшгүй таны сонгосон агуу хард түмний дунд байв. Тиймээс таны ард түмнийг засахын тулд ухаан ойлгох зүрх сайн мууг ялгаж залгах ухааныг өөрийн зарцтай өгөөч. Учир нь таны энэ агуу хард түмнийг хэн засаглаж чадах билээ гэв. Соломон энэ зүйлийг гуйсан нь эзний билмийг таашаагдав. Тиймээс бурхан түд чи урт нас эд баялаг дайснуудын хаймыг гуйсангүй. Харин зөвийг ялгах ухаарлыг өөртөө гуйсан тул харагтун би чиний үсгийн дагуу үйлдлээ. Би чамд мэрэгэн надад ухаан ялгах зүрхийг өглөө. Ингээд чамтай адилхан чинь өмч байгаагүй. Чиний дараач гарч ирэхгүй. Би бас чиний хуулаагүй баян тансаг байдал нэр хүндийгч чамд өгч байна. Иймээс чиний бүх өдрүүдэд хаадын дундаас чамтай адилхан байхгүй болно. Гэвч чи Давид эзэнхээ явсан шиг миний тогтоол тушаалуудыг сахин. Миний замаар явбал би чиний өдөр хоногуудыг уртсгана. Гэж айлтлаа. Тэгэхэд Соломон сэрсэн ба харагтун энэ зүйл байв. Тэр Иерусалим дэрч эзний гэрээний адрын өмнө зогсож шатаалт тахил ба эвийн тахил тахиж бүх зарцнартаа зэрүүлэн найр хийжээ. Соломоны мэрэгэн шүүлт. Дараа нь 2 янхан эмэгтэй хаан дээр ирж түүний өмнө зогсов. Нэг эмэгтэй эзэн энэ эмэгтэй бид хоёр нэг гэрт амьдардаг. Намайг хүүхэд төрүүлэхээр энэ бид хоёр мөнх гэртээ байсан билээ. Намайг хүүхэд төрүүлснээс хойш 3 өдрийн дараа энэ эмэгтэйч бас хүүхэд төрүүлээд бид хамт байлаа. Гэхдээ бидний хамт гадны өөр хүн байгаагүй. Зөвхөн бид хоёр гэрт байсан. Энэ эмэгтэй хүүхдэд дараад унтчихснаас хүүн шөнө өөд болсон билээ. Тэгээд энэ эмэгтэй шөнө дунд босож таны боол намайг унтж байхад хажуугаас миний хүүг авч өөрийнхөө өвгт хийгээд харин өөрийн өссөн хүүхдийг миний өвгт хийсэн байлаа. Өглөө би хүүгээ хөлөх гэж босоод тартал хүчсэн байв. Би хүүхдийг нэгтэлж ажуулаа. Тэр миний төрүүлсэн хүү биш байсан гэв. Тэгтэл нөгөө эмэгтэй үгүй амьд буйн миний хүү харин өснө нь чиний хүү гэж арцсан. Тэгтэл ихний эмэгтэй үгүй өснө нь чиний хүү харин амьд буйн миний хүү гэж маргав. Тэгэд хааны өмнө ийм хэрэлдэжээ. Тэгэхэд хаан нэг нь амьд буйн миний хүү харин өснө нь чиний хүү гэж байхад нөгөө нь үгүй чиний хүү өсөн харин миний хүү амьд байдаг гэж хэлв. Тэгэд хаан надад ил даваад гэхэд хааны өмнө ил тачрав. Хаан амьд буйн хүүнийг хоёр хэсэгт хувааж талыг нь нэг эмэгтэйд нөгөө талыг нь нөгөө эмэгтэйд өгтөв гэж тушаав. Амьд хүүхдийн их хүүгэн өрөвдөж дотор нөмсөн тул хаан хандан өө эзэн амьд буйн хүүхдийг түнд өвдөө түүнийг харин бити алаач гэж гуйв. Харин нөгөө эмэгтэй тэр миний болохгүй чиний болохгүй хаваатгүй гэж хэлжээ. Хаан хариулсан эхний эмэгтэйд амьд буйн хүүхдийг өгтөв. Хүүг буул түүний ихэнх тэр гэж хааны гаргасан шүүхийн тогтоолыг бүх Израиль даяар сонсож шүүлт явуулах бурхны мэрэгэн хаан хаанд буйг тэтгэвзээд хаанаас имэв. 성품대 내주여 하나들을 저에게 주시고 아무쪼록 죽이지 마옵소서 하되 한 계집은 말하기를 내 것도 되지 말고 내 것도 되지 말고 남게 하라 합니다. 왕이 대답하기를 하나들을 저 계집에게 주고 결코 죽이지 말라. 저가 그 어머니가 하매 온 입사에게 왕이 심리하여 판결함을 듣고 왕을 두려워하였으니 이는 하나님의 지혜가 저희 속에 있어 판결함을 듣습니다. Амен. За бид нар өнөөдөр 1-р хаад 3-р бүлгийг уншлаа. Өнөөдрийн бидний уншсан үг бол бидний сайн мэддэг үг байна. Соломон хаан болж бурхны өмнө бурхныг хайрлаж байгаа. За тэгээ Соломон бурхны өмнө очиод дөрвийг харах юм бол 1-р хаад 3-ын 4 гол мөрөглийн өндөрлөг байдаг Гибеон руу хаан дахихаар зорив. Соломон тэр дахлын ширээн дээр 1000 дахлыг дахиж өргөлөө. 1000 дахил гэдэг бол амар ажил биш. Маш хэцүү. За мэдээж хэдэн өдөр орсон байх. Гибеонд тэр өдөртөө тэр 1000 дахил өргөсөн юм уу? Тэрийг бол энэ дээр тодорхой бичээгүй байна. Гэхдээ бурхны өмнө өргөл өргөн дахил өргөн гэдэг маань зөвхөн дахлын ширээн дээр авирч тавихыг хэлж байгаа юм биш. Үгийн дагуу үгэн дээр бичигдсэний дагуу
энэ үгийг унших юм бол тэр дотор байгаа тэр бүхий л зүйл гэж дотрын цэвэрлэж угааж зүгээр нэг амьтан гаргаад тэн дээр зүгээр дахил өргөх биш. Энд бол бас эзэн дахил өргөх арга барил байгаа учраас мянган дахил өргөнө гэдэг болов нэг нэгэнгүй бэлдэж бурхны өмнө өргөх учраас энд бол цаг орно. Соломон хааны хувьд бурхны өмнө өөрийнхөө зүрх сэтгэлийг илэрхийлэхийн тулд гурвыг харах юм бол Соломон эцэг Давидын тогтоолуудаар алхаж эзэнд хайртай байсан хэдий ч мөрөглийн өндөрлгүүдээр дахиж утлага өргөдөг байжээ. Өөрийнхөө зүрх сэтгэлийг бол бурхны өмнө хайраа илчилж байна. Соломон Америкт бол тийм өргөл гэж байхгүй, харин солонгос хүмүүс 1980 хэдэн онд бол сэргэлтийн цуглаан Солонгост болж тэгээ мянган өргөл өргөе гэж бурханд энэ мянган өргөл гэдэг нь Солонгост байдаг юм шиг байна. Өөр газарт бол байдаггүй. Тэгээ Солонгост бол маш олон үйлчлэл эзэнд үйлчилж байгаа хүмүүс байна. Тэгээд мянган өргөл дахил өргөнө гэдэг миний тоогийн бичээ ирэх болгонд хийний төлөө бол мянган өргөл өргөдөг. Энэ бол маш агуу бурханд өргөнө гэдэг маань нэг мянган өргөлийг өргөнө гэдэг маань дахлыг өргөнө гэдэг маань зүрх сэтгэл бэлтгэл байхгүйгээр хийх боломжгүй. Хийж байгаа дундаас бүр байхгүй болох шинжтэй. Тэгэхээр энэ өргөл гэдэг маань төлөвлөгөөтэй өргөж байгаа өргөлийг хэлж байна. Миний хувьд ч гэсэн энэ цөмийн барилгыг өргөлийг өргөхөд бол төлөвлөж өргөж байсан. Тэгээд маш олон бурханд өргөх өргөлүүд гэж байна. Талархлын өргөл, сайн мэдээний өргөл, мянган өргөл. Тэгээд энэ болгоныг бид нар бурханд өргөж байна. Талархлын өргөл гэх мэтчлэн. Тэгэхээр бурхан бид нар энэ өргөлийг бурханд өргөх юм бол бурхан бол хүлээн авч бурхан түүний зүрх сэтгэлийг харж байна гэдэг энэ үг өнөөдрийн үгэн дээр байна. Мянган дахил бурханд өргөхөд бурхан тиймээ Соломон чи надаас юу хүсэж байна? Нэг тэгээ Соломоны хувьд бол энэ дэр маш их ухаантай эзнес гүйж байна шүү дээ. Тэгээ бурхан бол биднээс чи надаас юу гүйх үү гэж бурхан асуух юм бол эрүүл байлгаж өгөөч, их мөнгө өгөөч гэх мэтчлэн зүйлүүдийг гуйсан байх. Харин Соломоны хувьд болохоор таны ард түмнийг засаглахын тулд ухаан ойлгох зүрх сайн мууг ялгах ухааныг өөрийн засдаа өгөөч гэж хэлж байна. Тэгэхээр энэ аавын хаанчлал аав Давид хаан бол тэр болгоныг харж байсан Абсалом ч гэсэн аавыг эсэргүүцэж тэгээ дараачийн хаан Адонио ч гэсэн мөн яаж эсэргүүцэж байсан. Энэ болгоныг Соломон харж өссөн. Сүүлд нь болвол энэ хаан ширээнд Соломон гарч ирсэн. Тэгээд Соломоны хувьд ч гэсэн тийм амархан бол хаан болоогүй. 40 жилийн туршид аав нь Давидын хувьд бурхан яаж үйлчилж байсан тэр болгоныг харж өссөн. Тэгэхээр маш агуу хүчрэх иргэн бурханы зүрх сэтгэлд таалагдсан тэр Давидын доор өссөн хаан болно гэдэг бол тийм амар биш. Миний хувьд ч гэсэн Багмайсай пастрыг харж өсөж ирсэн. 1989 онд Багмайсай пастор 85 онд юм байна. Ивэл авсан. Тэгээд Багмайсай пастор эзний өмнө ивэлийг авсны өмнөх болон дараахыг би бол харж өсөж байсан учраас гинт маш их залбирсан байна.
нааш их залбирч байсан. 아버지에게 안 하시는 일을 하시네. Маань хийдгүү зүйлээ хийж байх чинь миний аав чинь урд нь айхтар тамхи татдаг байсан. Тэгсэн тамхи татхаа байсан. Айрч гэсэн маш их ууж байсан. 하는 일을 안 해요. Тэгтэл урд нь бол хийжсэн тэр зүйлээ хийхгүй байсан. Тамхи аач татахгүй архиач уухгүй. Миний хувьд бол 9 настай байсан. Тэрийг хараад би маань маш их залбирна. Дүүрийн залбирал хийдгүү хүн бүр ихний игнээ зогсоод бүр өөрийн залбираад тэгээс үлдээ өвдөж байсан чинь наашир надад залбируул гэж залбирч өгч байсан. 86 онд илээд очно гэж хэлсэн. Нилээр яагаад явж байгаа юм бэ? Сүм чуулганы төлөө явнаа. Энэ ивэл гэдэг суглаан руу явж за бурхны дотор ивэлийг 2-7 хоногийн дараа болоод тэр Америктэйсэн суглаан руу явсан. Тэгээд тэнд очиж PD тэрс часыг болоод тэнд анх сонсож пастрын хувьд бол анхудаа тэндээс PD оролцож байсан. Тэгээд час улаан позишн пижак өмсөд зэнгээ зүгээд тэгээд анхудаа би бас тэнд оролцож байлаа. Тэгээд пастрын тэр өөрчлөгдсөн үнэхээр эзний гэсэн зүрх сэтгэл орой болгон эзний өмнө очиж залбирч байсан залбирал. За миний хувьд бол гадна тоглож байсан харин Амен. Өглөө оройд эзний өмнө залбирч байсан залбиралд бол хийхэд би дагаж явж байсан. Тэгээд 89 онд бол Америкийн урд зүгт Миами руу явсан. Тэнд болохоор сайн мэдээ тараач байсан Пагмасэ пастрын хувьд. Тэгээд сүм чуулганыг удирдах 30 гаруй жил пастрын үйлчлэлийг хийж байгаа. Энэ болгоныг би харж өсөж ирсэн. Тэгэхээр пастрын ард тэгж дагаж алах нь гэдэг мэн. Тэгэхээр Соломон хааны зүрх сэтгэл шиг миний зүрх сэтгэл мөн бас тийм байна. Энэ болгоныг үнэхээр дагаж хийж үлдэнэ гэдэг нь маш их зүйлийг сурах хэрэгтэй. Соломоны хувьд Соломон хааны хувьд бол маш их хүчрхэг Давид хааны доор өссөн учраас өөр зүйл бол харагдахгүй. Бурхны анхаарлыг өөртөө татсан бол Бурхны мэрэгэн ухаан байсан бол энэ ард түмнийг би яаж удирдах вэ? Гэхдээ Бурхны өмнө бол ухаан ойлгох зүрх сайн мөг салгах ухааныг өөрийн зарцтай өгөөч гэж хэлж байна. Тэгэхээр зарим хүмүүс болохоор өөр зүйлүүдийг гуйсан баг харин гэтэл Соломоны хувьд бол ухаан ойлгох зүрх сэтгэл сайн мөг ялгах зүрхийг Бурханаас гуйж байна. Бурхан бол үнэхээр хичнээн Соломоныг хайрлагч байна. Соломоны тэр нэрийг өгсөн Соломон нэр нар дамжаад Идидия гэж нэрийг өгсөн. Бурхны хайрыг авсан нэг нь Идидия гэж хэлсэн шүү дээ. За тэгээ би чамд зөвхөн мэрэгэн ухааныг өгөө зогсохгүй чиний гоогүй зүйлүүдийг хүртэл би чамд өгнө гэж хэлсэн. Хэрүүлийг өгсөн. За тэгээд энэ хоёр эмэгтэйгээр дамжуулаад түүний мэрэгэн ухааныг биднэрт харуулж өгч байна. Тэгэхээр бид нар энэ үгийг харахад бол энэ харьцуулын үг байна шүү дээ. Бид нар ийм мэдэх ёстой зүйл гэдэг мэн. Бурхан Соломон шиг надаас ингэж асуусан бол чи юу хүсэж байна гэж надаас Бурхан асуусан бол өнөөдөр сайхан байна. Тэгэхээр бид нар бол ийм зүйлийг бодох хэрэггүй. Бид нарыг асуухаас өмнө Бурхан аль хэзээний биднэрт бол амлалтаа өгсөн. Амен. Иохан номын 14-ийг харъя. Иохан номын 14. Иохан номын 14-12-ыг харъя. Үннээр би та нарт хэлье. Надад итгэдэг нь миний хийдэг үйлсийг бас хийх бөгөөд эдгээрээс агуу ажлуудыг хийх болно. Учир нь би эцэгтэй очно. Амен.
Та нар нэрээр минь юу ч гуйсан эцэг хүүгээ алдаршуулгахын тулд би түүнийг үлднэ. Аамен. Эзэн болон урагшлаад биднэрт хэлж байна шүү дээ. Миний нэрээр гуй. Юу ч гуйх юм болоод эцэг хүүгээ алдаршуулгахын тулд би түүнийг үлднэ гэж хэлж байна. Тэгхийн болоод Бурхан Тэнгэр элчээр дамжуулаад Соломон Бурханаас асуусан болвол харин энэ цаг үед миний нэрээр гуйх юм болоод би бүгдийг үлднэ гэж хэлж байна. Тэгэхээр биднэрт ийм бат итгэлийг өгсөн учраас бид нар гуйж залбирахад болно. Гэхдээ энд болцол байна. Иохан номын 15-ын 7 та нар миний дотор миний үгс та нарын дотор байваас та нар юу хүснээ гуй тэгвэл та нарт биелэх болно. Аамен. Аамен. За энэ дээр миний үгс та нарын дотор байвал үнний үг миний дотор байж Бурханы үг миний дотор байх юм болоод Есүсийн нэрээр гуйх юм болоод хийж өгнө гэж Есүс амласан. Тэгэхээр бид нар унтахтаа зүудэн дотроо чи надаас юу гуйх вэ гэж асуугаасай гэж тэгж өгсөн тийм үлээ. Яагаад тэгэхээр Бурхан биднэрт үгээ өгсөн учраас тэгэхээр бид нар энэ үгийг бол дагаж хийж үлдэх хэрэгтэй. Үүний үгийг хүсэн тийм үл энэ үгэн дотор байгаа хүмүүс юу ч хийснээс гуйсан. Бурхан болов хийнэ гэж үлдсэн. Тэгэхээр бидний хувьд мянган өргөл өргөх хэрэггүй юм байна шүү дээ. Үгүй. Тэгэхээр бидний өргөл үйлчлэл Бурханы өмнө үйлчилж байгаа энэ үйлчлэл гэдэг маань түүний ард Бурханы шагнаж байгаа. Энийг бол бид нар сайн хийх хэрэгтэй. Бурханы өмнө гуй залбирахдаа Бурханы өмнө өргөл өргөх юм бол Бурханы хувьд бид нар шагналыг өгнө. Соломон хаанаас асуусан шиг чи юу хүсэж байна надаас гэсэн энэ асуулт бол Есүсийн дотор бүрэн төгс болсон. Бид нар үгэнд итгэн гуйхад болно. Эцээ хүртэл гуй гэж хэлсэн. Аамен. Тэгэхээр бид нар эцээ хүртэл гуйх хэрэгтэй. Харин онцлог нь нэг болцол нь юу вэ гэхээр та нар миний дотор миний үгс та нарын дотор байж та нар юу хүснээ гуй тэгвэл та нар биелэгдэх болно. Тэгхийн болов Бурхан Есүсийн нэрээр бүхий бидний залбирал гуйлтанд хариулна. Тийм бат итгэлтэй байж өнөөдөр ч гэсэн бид нар мөн эзний өмнө залбирцгаая. Хуучин гэрээн дээр ингэж хийгдэж байгаа бол шинэ гэрээн дээр аль хэзээний биелэгдсэн. Тэгэхээр бид нар ийм бат итгэлтэй байж эзний өмнө залбирахыг хүсэж байна. Өнөөдөр ч гэсэн итгэл дотроо итгэлээрээ эзнээс гуйхыг хүсэж байна. Тэгэхээр энэ бүх